Хүнд үгүй гэж хэлж чадах уу? Комори Шүри бол хэн нэгэнд тусламж хүсэхэд хэзээ ч татгалзаж чаддаггүй ахлах сургуулийн охин. Хүнд хайрцаг зөөхэд туслаач гэж үү? Шүри заа л гэнэ. Ажилд нь туслах хүн хэрэгтэй байна гэж үү? Шүри бас заа л гэнэ. Шүри бүхий л амьдралаа эргэн тойрныхоо бүх хүмүүст тусалж өнгөрөөдөг. Бусдад ямар нэгэн байдлаар байнга тусалж ирснээр Шүри ч маш хүчтэй болж бие бялдаа нь хөгжин гайхмаар чадварлаг нэгэн болсон. Шүри өөрийн сайн найзууд болох Негиши Масако, Нишитори Мегүми нарын хамтаар өдөр тутмын сургуулийн амьдралынхаа бяцхан мөчүүдийг хөгжилтэй өнгөрүүлдэг. Ангийнхандаа туслах, сургуулийн дараах үйл ажиллагаанд оролцох эсвэл нэг хүсэлтийн араас нөгөө туслахдаа ч Шүри үргэлж бусдыг өөрийнхөө өмнө тавьдаг. Учир нь жижигхэн ч болтугай гаргасан сайхан сэтгэл нь хэн нэгний өдрийг илүү гэгээлэг болгох ч юм билүү. Аа бас Шүригийн ангийн хөвгүүн Отани гэж бий. Тэрээр бусдад итгэл төрүүлэхүйц нэгэн байхыг хүсдэг бөгөөд Шүригийн бусдад хэр найдвартай байгааг хараад жоохон атаархдаг шүү. Гүүр Кёшин мангагаар сэдвэлсэн. Комори-сан ва котоваранай 10-аас 10. Анги бүр нь ердөө 2 минут үргэлжилдэг болохоор сэтгэл сэргээсэн хөөрхөн зүйл үзмээр санагдсан үедээ үзэхэд их тохиромжтой. Өдөр бүр нэг аним.